За яа guys. За тэгээд өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Elon Musk-аас баян болов part 3-ыг хийх болно. Вүү. Вүү. Гэхдээ энэ ер нь бол part 3 гэхээс илүү ер нь бол юу? Нөгөө нэг юу? Юу лээ? Юу лээ guys? Юу ингэсэн Admin Abyss болно. Одоогоор 8 цаг 53 минут болж байна. Би одоо яг Admin Abyss-т нь орох гээд бэлдэж байна. За тэгээ ер нь бол ингээд мөнгө зөнгө өдр аваа тэ сайхан бэлдъя гэж. Тэгээ хакер маань бас байж л байна. Тэгээ хакерныхаа одоо тэгээд юугаар хүчээр ирэх юм уу? Ийм гоё улаан бейстэй болсон. Хүчээр биш ээ, би юу яриад байгаа юм бэ? За тэгээд ер нь бол би энэ би нилээн гоё гоё юм өгнө гэж бодож байна. Яг тэгвэл нөгөө нэг хүмүүс бүр дог мог өгсөн шүү дээ тий. Тэгээ би 100 миллионыг авч чадах байх аа л гэж бодож байна даа. Тэгээд. За guys, тэгээд за guys, тэгээд юу яана. Тэгээд admin abyss орно. Yeah. За тэгээд одоо чи яах вэ дээ? Эндээсээ ер нь бол гоё гоё юм авъя да гэсэн чинь миний мөнгө corrupted hacker ч авч хүрэхгүй юм биш. За яг ха тавилаа юм да. За тэгээ юу яа guys? Автодынх нь одоо хэзээ гарах юм. За 4 минут. Вүү! Нөгөө нэг Grow Garden-ы анх бараг тоглоомын чинь бараг ер нь бол Roblox-ын хамгийн анхны admin abyss хийдэг гэсэн. Grow Garden-ы тий. Admin abyss-ыг бас саначихлаа би. Би Grow Garden санаж шүү. Тэр нь Grow Garden-ы бичлэгүүд хий гэж ер нь би бараг бодож байгаа. Нөгөө нэг Avan Roblox гэх мэднэ та нар. Avan Dragon билүү? Avan Roblox тий. Avan Roblox гэдэг. За тэгээд тэр guy чи одоо хүртэл блог биш ээ. Нөгөө нэг Grow Garden тоглоод байгаа юм шүү дээ. Байлаа шүү дээ. Одоо хүртэл guys. Guys. Тэгээ guys нэр юу лээ нөгөө нэг энэ Elon Musk-аас баян болов манай цувралын маань тий. Юу? Admin Abyss нэг иймэрхүү юмнууд өгдөг юм шиг үлээ. Энэ нөөб биш энэ юу. За тэгээд хэдүүлээ одоо жинхэнэ гоё хийнэ Admin Abyss-ийн. Энэ юу diamond-аар яд юм бол? Маа энийг авсан. Gem boost, my luck boost. My luck boost авлаа гэж. Guys. Luck boost авч болно л тий. Энэ ямар нэг хугацаа мугацааг байгаа. Өө хугацаатай юм биш. За яах вэ яах вэ? Тийм их gem үрээгүй юм чинь. Diamond үрээгүй юм чи те. Тийм их diamond үрээгүй юм чи. За зүгээр. За admin abyss маань хэзээ эхлэх вэ? Хэзээ эхлэх вэ? Хэзээ эхлэх вэ? За 3 минут. За тэгээд 3 яг 3 минутын дараа уулзъя bye. Oh guys, ингэнэ. Okay guys, updating now гээд now гээд filtered гээд нэг guy юу яаж энэ бол бараг Elon Musk байхаа энэ guy гэж. За. За. Бид нарт юуг энэ pay to win юмаг We need Galaxy God bro. Юу болоод байна? Taco Tuesday-ийн Yo guys э. Yo, damn bro. Энэ бараг бичлэгний thumbnail энэ тэр болох юм шүү гэж. Бараг тэгэх юм шүү. Guys, энэ бараг бичлэгний admin ябс эдэрт орох юм уу юу? Damn bro. Damn. Энэ бүр алж шүү bro. Damn guys. God damn it. Тэгээ нэг сонирхолтой юм болох байхаа тий. За яг хоо энэ нэг тийм аймар алдартай тоглоом биш ч гэсэн. Нэг гоё гоё юм өгчих байхаа. Dev Vanish гэнэ. Vanish юу зөв хэлж байна уу? Би ер нь энэ англи хэл дээр нь аймар санаа зовдөг дээ. Зөв хэлж гэнэ үү буруу хэлж гэнэ үү мэдэхгүй. Мэддэггүй үгнүүд юм чи тий. На gentle гэж зөв хэлж гэнэ үү буруу хэлж гэнэ үү? За auto collect гэж байгаа юм байна. We're just fixing зарим юмнуудыг зассан л гэж байна. За guys, хэдүүлээ ороод ирсэн дахиад. Би сая санаадгүй гарчлаа. За тэгээд юу ч гэсэн бас guys, нэг юм хэлэхэд юу лээ. Нөгөө Mongolian Wall Hop Tower гэж шүү дээ мэднэ сте guys. Мэднэ сте. Өө өө арга. Vanish almost тэр гэнэ. Dance party start. За дахиад дальчихнах юм байна. Дальчихна гэнэ. Наа. Дальчихна гэн чинь dance шүү дээ тий. За ер нь бол мөнгийг бол олж өгч гин. Тэгээд би бүр секундэд те бүр мөнгө аймар их олдог болсон. Restarting now гэнэ. Юу restart хийж байгаа юм? Серверээ юу? Би одоо сервер restart хийхэд нас харъя л да те гэж. А тоглоом restart хийж байгаа юм болов уу? Аа тийм биш юм. Тийм баха баг. За тэгээд энэ тоглоом чинь ер нь бол гоё шүү дээ. Ич оронгод хоосон байх юм бол. А жоохон удлаа. Аагүй. Нээрээ л хоосон юм байна. Yeah, хоос is real. Guys, ингээд let's мэдэхгүй but let's admin abuse role гэнэ мэдэхгүй нэг role мол хийх юм шиг шүү дээ. Me bro гэнэ. What the fuck is that? Гэхдээ энэ нэг шин энэ үл Roblox-оор юм авах гэхлээр ингээ гацаад энэ нь одоо тоглоом ингэ л юм бах та. За дахиад нөгөө нэг 10x mythic event гэнэ үү guys. God damn it, bro. Oh damn, энэ ямар OP юм бэ? Энэ мөнгийг 10x-ээр олуулах юм бах та. За арай тэгч даврахгүй хаа бас те. Бас юугаа бодох хэрэгтэй хэдүүлээ. BTV guys. Rainbow machine гэнэ. Хаана? Next Roblox shop. Roblox shop хаана? Buy Join reward. What хаана? Аа ийш очих юм шиг. Time play гэх юм бол хамгийн аймар тоглосон нь 26 өдөр тоглосон байна. К хамгийн их мөнгөтэй талаар 158 энэ гэнэ үү? Тэгснээ top rebirth 1.2 quadrillion. Now my here the awesome case гэнэ. So гэнэ. Roblox shop дээр юу байгаа? Аа ингээ ороо бил орох юм бол event key гэж байгаа юм байна. Тэгээ нөгөө нэг Galaxy God чинь limited юм биш үү? Thanks boss гэнэ. What the fuck is boss? А энийг өөр хүнтэй л ярьж байгаа шүү тий. За гэрлэг оцгооё. За дахиад нөгөө нэг party тий. Юм том big hits for 60 секунд. За 60 секунд хэдүүлээ том толгойтой байх юм байна. Yeah, damn bro. 10 mighty event гэнэ. Mythic event. Яг хаана өгöd байгаа юм болоо? Юунд өгöd байгаа юм бол? I don't know. Yeah. За bro болоо энэ толгой хугарлаа. Hi guys гэнэ. Hope гэсэн нэртэй guy ороод ирлээ. He HVD гэх байхаа баг. За энэ ч одоо миний rebirth хэд хүрчөө. На дараа нь одоо энэ нөгөө Rockstar-ыг авна. VSGG. Yo HVB гэнэ. За эдгээр баг би биенийхээ ярьсаар гал дууссан юм шиг байна. Тэгээс бид нар би бас өөрийн гэсэн админ авсан. Өөрийн гэсэн гэнэ. Нөгөө Монголын балхав товрын гай. Нөгөө Кожогийн. Энэ 60 секунд гэж ямар уддаг юм бэ ой. Аа буцаа жижигхэн болчлоо. Beat loop гэнэ. За guys, тэгээ би ер нь бол зөндөө судалж үзлээ тэгсэн чинь эдгээр чинь яг юун дээр бол тийм аймар гоё юм хийдэг юм байна guys. Одоо энэ admin app-аар ямар ч гоё юм хийдэг юм байна guys. Тийм болохоор guys, ингээд би юу яаж байгаа юм? Одоо ингээд энэ юугаа ингээд дуусгаж байна guys. Энэ одоо admin app-аас хийсэн бичлэгээ дуусгаж байна. За тэгээд бичлэг таалагдсан бол like болон subscribe дараарай. Энэ тэгэхдээ гоё гоё brainrot эдэр өгдөг юм бах та. Тэр нь би Play Store руу орох хэрэгтэй байх та. Тийм байж. Энэ юу вэ?. Тэгэхээр энэ хэр их энэ хүмүүс нь юм ярьсаар байгаад яадаг вэ, guys? За, ер нь энэ нэг аймар их мөнгө олдог нэг юм авчлаа, guys. Ер нь та нар ингээд ийм хөөр юм дажгүй юм авчих юм байна, guys. Яаж нэг триллион туулч уу? What? За guys, rebirth. За, тэгээд guys, нэг иймэрхүү бичлэг байлаа. Лайк болон subscribe дараарай. Тэгээд bye.